Баярлалаа. За энэ нэвтрүүлгийг бэлдэх явцад миний сонирхлыг энэ хүний одоо энэ судалгааны материал их татсан юм байна. Тэгээд би одоо Жаргалсайханыг студид өрөөж энэ материалтай энэ судалгаатай үзэгч олон түмнээ танилцуулъя гэж бодож ингэж урьсан юм аа. Ингээд бидний өнөөдрийн ярилцах сэдэв маань үндсэн хуулийн үзэл баримталд суурилсан нийгмийн тогтолцооны логик загварыг бий болгох боломж гэсэн ийм чиглэлээр одоо Жаргалсайхангаа эхлээд та товч энэ загварынхаа талаар манай үзэгчид ойлголт өгөөч. Ер нь бол одоо өчигдөр өндөрлсөн тэр эдийн засгийн форум чуулга гэдэг том арга хэмжээ боллоо шүү дээ. Тэрний үр дүнгээр бол бас их олон хүмүүсүүд санаа оноо илэрхийлсэн байлээ. Тэрэн дээр бол нийгмээ хөгжүүлэх үү, яаж нийгмээ урагшлуулах уу гэдэг тал дээр их олон санаа оноонууд гарсан байгаа байхгүй. Тэгэхээр биднээс нийгмийг хөгжүүлнэ гэдэг маань бол нэг талаасаа бол нийгмийг өөрчлөн гэсэн үг юм. Тэгэхээр ямар нэг юмыг өөрчлөх гэж байгаа бол өнөөдөр байгаа хэв маяг хэв шинжээ биднээс заавал зайлшгүй гаргах хэрэгтэй болоод байгаа байхгүй. Тэгээд тэр хэв маяг юугаа гаргаж иж дараа нь тийм энийгээ биднээс ингэж өөрчлөх юм байна гэд энэ өөрчлөлтүүд маань өөрөө эерэг үр дагаврыг авчрах учиртай. Тэр тохиолдолд бол биднээс нийгэм маань хөгжиж байна гэж хэлэх юм л да тийм. Тэр өнөөдрийн бидэнд дутагдаад байгаа юм маань болохоор зэрэг өнөөдрийн нийгмийн маань дүр төрхийг биднээс манай Монгол улсын иргэн болгонд ойлгомжтой байх үс тийм зураг дүрслээ зургалцсан загвар байхгүй байгаад байгаа байхгүй. Тэр энийг л одоо гаргах боломж байна уугүй юу гэж биднээс нэг тайм судалгаа хийсэн байхгүй. Тэр тайм судалгааны талаар л одоо бид түрүүн ярилцсан. Тэгээд энэ талаар л өнөөдөр бид ярилцах гэж бодож байна л да. Тэгээд яг ер нь бол би энэ юугаа ингэж ашиглаад явчих тийм ээ. Энэ юу бэлдээд ирсэн учраас ер нь загвар гэж биднээс юу хэлээд байгаа юм бэ те. Тэр нийгэм гэдэг ойлголтыг ойлгохын тулд энэ нийгмийн хэв шинжийг нь биднээс ойлгох хэрэгтэй болоод байгаа юм. Тэгэхээр загвар гэдэг дээр биднээс юу хэлж яах вэ гэхээр аливаа ойлголтыг тодорхойлдог, нийтээр хүлээн зөвшөөрсөн хэв шинжүүдийг ойлгомжтойгоор хялбаршуулан дүрсэлцний. Дүрслэн гэдэг маань юу гэхээр хүний нүдэнд ингээд буудаг, хоногшиж буудаг ийм хэлбэрт оруулсныг биднээс тухайн ойлголтын загвар. Тэрний машины загвар гэхээр хүний толгойд бол одоо энэ машины байшингийн загвар гэхээр энэ хүн ингээд энийг харангуйтаа энэ байшин гэдэг. Тэр бидэнд нөгөө нийгэм гэхэр зэрэг энэ нийгэм гэдэг нөгөө дүрслэл бидний оюун санаанд байна уугүй юу гэдэг асуудал одоо биднес өнөөдөр одоо л хариултгүй яваад байгаа байхгүй тийм. Тэр загвар яагаад бидэнд хэрэгтэй? Нөгөө нэг өөрчлөн гэдэг байгаа. Нийгмийг өөрчлөн гэж биднес яриад байна шүү дээ. Тэгвэл энэ өөрчлөхийн тулд чинь биднес юу хийх вэ? За энэ муу байна, энэ сайн байна, энэ болж байна, энэ болохгүй байна гэдэг дүгнэлтүүдийг биднес алхам тутамдаа хийдэг тийм. Тэр энэ дүгнэлтүүдийг хийхэд бол хүн хин ямар зорилгоор дүгнэлт хийж гэнэ гэдгээс үл хамааран хоёр логик үйлдэлийг заавал хийдэг юм байна. Нэгдүгээрх нь бол логик үйлдэл юу хэмжилтийг хийдэг, хоёр дахь нь харьцуултыг хийдэг. Хэмжилтийг хийхийн тулд бол тэр хүнд бол заавал юу хэрэгтэй? Өгөгдөл дата хэрэгтэй. Харьцуулахын тулд ямар нэг загвартай харьцуулна те. Ямар нэг харьцуулах юм байхгүй болохоор зэрэг биднээс яадгүй өөрийгөө хажуудлын хүнтэй өөрийгөө харьцуулдаг ч юм уу эсвэл одоо өнгөрсөнтэй өөрийгөө харьцуулдаг. Тэгэхдээ бидний зорилго байна уу? Зорилготойгоо биднээс харьцуулах хэрэгтэй болоод байгаа байхгүй. Тэр энэ загвар байхгүй эсвэл хэмжилт байхгүй үед бол биднээс одоо бодиттой дүгнэлтийг хийж чадахгүй. Энэ загваргүйгээр хэмжилтгүйгээр хийж байгаа дүгнэлт болгон бол тэр бол дүгнэлт биш, тэр бол таамаг болоод яваад байгаа байхгүй. За тэгээд манай нэг найз надад нэг сонирхолтой түүх ярьж өгсөн юм л да. Энэ загварын тухай. Тэр нэг хүн бүх насаараа сохор байсан гэж. Тэгж яагаад нэг удаа гинтхэн хараа ороод нэг юм харсан. Тэгээ энэ юу вэ гэж асуудал хажуунаас нэг хүн наатах чи илжиг гэдэг гэсэн. Тэгээд нөгөө хүн дахиад харахгүй болцсон, нүд нь хаацсан юм харахаа болцсон. Тэрнээс хойш тэр хүн бол аливаа харьцуултыг хийхдээ бол энэ илжигнээс царайлгүй, энэ илжигнээс том уу, энэ илжигнээс хүндүү гэд. Нөгөө илжиг бол яг хөөхөр тэр хүний оюун санаанд буутсан цорын ганц нөгөө нэг загвар нь байгаад байгаа байхгүй. Тэр загвар байхгүй үед бол бид нөгөө харьцуултуудыг хийж чадахгүй болоод байдаг байхгүй. Тэр загвараа биднээс зөв тодорхойлж авна гэдэг бол бидэнд туйлын чухал байдаг. За тэгээд загвар гэдэг маань өөрөө бас нөгөө өнцгөөс нь харах юм бол юу вэ гэхээр биднээс оюун санаанд байгаа төсөөлөл дүрслийгээ биднээс загвар гэж хэлээд байгаа байхгүй. Хүн байшин барихын тулд бол эхлээд заавал нөгөө барих гэж байгаа байшингийнхаа зургийг зурдаг. Машин худалдаж авахын тулд машиныхаа зургийг хардаг. Нөгөө хэмжээ дамжааг нь хардаг тийм. Тэр энэ загвар маань бол өөрөө бас яаж бий болдгоо гэхээр зэрэг сэтгэлгээний эмх зэгцээр бий болдог.
Тэр эмх цэгц сэтгэлгээ эмх цэгцгүй бол нөгөө загвар нь зөв гарч ирдэггүй тий. Тэр энэ хүн бол одоо ингэж хэлээд байна л да. Танд асуудлыг юу бий болгож байна вэ гэхээр зэрэг таны сэтгэлгээ танд асуудал бий болгоод байна. Өөрөөр хэлбэл юу чинь сэтгэлгээ чинь одоо амьдралын өдөр тутмын асуудлуудыг бий болгоод байна. Тэгээд сэтгэлгээ чинь хэвээрээ байгаад байх юм бол асуудал чинь хэвээрээ байгаад байна. Тэгээ эндээсээ ямар дүгнэлтийг хийж болох вэ гэхээр биднээс энэ сэтгэлгээгээ цэгцлэхгүй бол биднээс нөгөө энэ нийгмийнхаа зөв загварыг гаргаж авч чадахгүй юм болоод байгаа байхгүй. За асуудлыг ямар сэтгэлгээний төрлүүд бий болгож байна вэ? Асуудал гэдэг маань нөгөө талаасаа бол нөгөө хөгжиж цаад болж байгаа юмнууд маань тэр болгон бүх юм бол бидний хувьд асуудал байхгүй да тий. Хөгжиж гэвэл асуудлаа таньж мэд хэрэгтэй. Тэгвэл асуудлыг юу үүсгэж байна вэ? Тэгэхээр биднээсийн сэтгэлгээ үүсгэж байна. Тэр сэтгэлгээ нь ямар сэтгэлгээ үүсгэж байна вэ гэхээр бидний хуучирсан сэтгэлгээ, бэлэнчлдэг сэтгэлгээ, ерөнхийлдэг сэтгэлгээ, цогц бос сэтгэлгээ. Энийг бүхэлд нь би нийлүүлээд юу гэж нэрлэдэг байгаа вэ гэхээр зэрэг бидний сэтгэлгээний цэгцгүй байдал гэж нэрлэдэг байгаа. Энэ цэгцлэхгүйгээр бол биднээс ингээд бид зүгээр маш энгийн ийм алхмыг ингээд хийхэд бол биднээс яадгүй. Эхлээл заавал боддог. Нүдэрээ нөгөө нэг баахан дата цуглуулчих. Тэгээд дараа нь нөгөө алхах юм хийж байгаа байхгүй тий. Тэгээд тодорхой хэмжээнд хүрээд зогсно. Тэр зогсч чинь юу хэлж яах вэ гэхээр зэрэг зогсохгүй бол замд чинь саад байна гэдгийг бол тархицсан боловсруулаад тэгээд нөгөө булчиндаа юу гэж гин гэсэн үг шүү дээ. Команд өгч гин гэсэн үг тий. Тэгэхээр биднээс бол энэ цэгц сэтгэлгээ бол ерөөсөө хийж байгаа үйлдэл, хэлж байгаа үг болгонд бол нөгөө юу маань бол одоо сэтгэлгээ маань бол зөнгөлөх гол үүргээ гүйцэтгэж байгаа байхгүй. За тэгвэл энэ сэтгэлгээг биднээс хэрхэн цэгцтэй болгох вэ? За энэ дээр бол тийм одоо шулуухан нэг ингээд үргэс автсан юм шиг байдаг тийм шидтэй арга зам бол энд байхгүй. Хүн болгон өөрийнхөө сэтгэлгээг цэгцтэй болгох тал дээр анхаарч хичээж ажиллах ёстой болоод байна. За энэ дээр бол яг хөө биднээс манай одоо багийнхан манай энэ системийн сэтгэлгээг цэгцтэй болгох тал дээр дагнаж ажиллаж байгаа манай багийнхнаас гаргасан бас аргачлал байна л да. Тэр энэ дээр бол жишээлбэл биднээс одоо сэтгэлгээг цэгцтэй болгохын тулд хамгийн эхлээд лог сэтгэлгээний арга барилыг эзэмших хэрэгтэй байна. Тэр нь юу хэлээд байна вэ гэхээр энэ сэтгэлгээний жишг загварыг ашиглаад сэтгэлгээгээ яг зайлшгүй одоо зөв дүгнэлтийг хийхэд шаардлагатай нэг алгоритмуудыг дамжиж хийж явах хэрэгтэй шаардлагатай. Энэ арга замд хүн болгон сурах хэрэгтэй болоод байна. За хоёр дахь нь системийн сэтгэлгээний арга барил. Энэ маань юу вэ гэхээр зэрэг маш олон хүмсүүдийг хоёроос дээш одоо олон тооны хүмсүүдийг нэг зорилго руу чиглүүлэх тэр чиглүүлэх ямар арга байна уу гэдэг тэрэнд хэрэглэх арга зам нь бол системийн онол буюу системийн сэтгэлгээний дээрээс үнэлж гарч ирээд байгаа. За гурав дахь нь бол сэтгэл зүйн ухаан. Энэ нь бол юу гэхээр зэрэг хүний хийж байгаа хариу үйлдэл болгон хэлж байгаа үг болгон бол заавал цаанаа тэр тухайн хүний суур хэрэгцээний аль нэгийг нь хангахад чиглэгдсэн байдаг. Тэрүүгээрээ бол тэгэхээр тодорхой хүний хийх гүйцэтгэх үүргүүдийг бол сэтэлжүүлэх, үүргийн хэлбэрт оруулахад бол ийм сэтгэл зүйн талын ухаанууд нь шаардлагатай болоод. Тэгээ бид бол нэг юм цогц арга хэмжээний юу гаргаад цэгцтэй сэтгэлгээний арга зүй гэж юмтай болчиход байгаа байхгүй. Тэгээ тэрнийхээ үндсэн дээр бол биднес одоо нөгөө альва сэтгэлгээний процессуудыг бол цэгцтэй болгох юм арга. За нөгөө түрүүний хэлдэг жишг загвар гэж юу хэлээд байгаа юм бэхээр энэ бол нэлийн нарийн төвөгтэй процесс л да зүгээр цаг байгаа учраас би ингээд ийм жишээ зүгээр ингэ үзүүлж байгаа. Энэ бол энэ одоо тэр МГ 1-ээс МГ 10 хүртэл гэдэг маань бол хүн өөрийнхөө хэрэгцээ шаардлагыг таньж мэдхээс ахуулаад тэгээ энд маш зөв байна, энэ буруу байна, энэ сайн байна гэдэг дүгнэлтийг хийх хүртэл одоо зайлшгүй дамжих ёстой танин мэдхийн процессыг явуулдаг. Хүн болгон аливаа дүгнэлтийг хийхэд бол заавал энүүгээр дамжиж явах хэрэгтэй болоод байгаа байхгүй. Энэний аль нэг газар нь алдаа гараад аль нэг газар нь алгасаад ингэ явчих юм бол нөгөө хүний хийж байгаа дүгнэлт маань бол өөрөө үндсэлтэй дүгнэлт болж чаддаггүй ийм аюултай. За тэр сэтгэл зүйн гэдэг байгаа. Тэрэн дээр бол энэ хүний одоо энэ Макс Ниф гэдэг нэг мундаг эрдэмтэн хүн байгаа. Хүмсүүд сонирхол одоо интернетээр хайгаад үзнэ. Энэ бол Америкт ажиллаж амьдардаг эрдэмтэн байгаа. Жил гаралтай. Энэ хүн бол хүний суур хэрэгцээг энэ их зохимжтой байдлаар оновчтойгоор ангилсан байна. Тэр хамгийн ихний мөрөнд бол ингээд тэндээс ингээ харж болно. Хүн болгонд тэр хүн хөгшин байна уу, залуу байна уу, хөрөнгөтэй байна уу, намын гишүүн байна уу, бус уу гэдгээс үл хамааран хүн болгонд байдаг нийтлэг суур хэрэгцээнүүдийг тэр 9 ангилт хийчихсэн байна. Тэндээс ингээ харах юм бол та эндээс ихний 2 нь зөвхөн юутай материалын хэрэгцээтэй холбоотой үлдсэн 7 нь бол дандаа оюуны сэтгэлгээний
ийм хэрэгцээнүүд байгаа. Эндээс бол харж болно. Жишээлбэл одоо таньж мэдэх, юм бүтээх, өөрийгөө илэрхийлэх, өөрийгөө мэдрэх, өөрийгөө бусдаар хүлээн зөвшөөрүүлэх гэх мэтлэнгийн ийм одоо дандаа оюуны хэрэгцээнүүд байгаа. За тэгээд нөгөө системийн сэтгэлгээ буюу системийн онолыг ашиглаж байгаа биднээсийн гаргаж ирж байгаа нөгөө загвар маань гарч ирээд байгаа байхгүй. 2 болон 2-оос дээш хүн тодорхой нэгдмэл зорилготой байх юм бол тэрнийг хэрэгжүүлэх тогтолцоо гэдэг маань юу вэ гэдэг дүрслэл, хүний нөгөө оюун санаанд нь буулгах, нүдээр нь дамжуулж буулгах дүрслэл гэдгийг би энийг хэлээд байгаа. Загвар гэж энийг хэлээд байгаа. За энэ дээрээс одоо ямар юм хэлж болох вэ гэхээр зэрэг одоо энэ 3 оролцогчтой байлаа гэхэд бол энэ 3 хүний дунд бол нэгдмэл нэг зорилго байх хэрэгтэй. Энэ зорилго руу энэ 3 хүн яах гэж ордгоо гэхээр энэ зорилго руу нэгдэж орсноор би тодорхой үр шим хүртэнэ. Өөрөөр хэлбэл түрүүний хэлдэг зарим тодорхой өөрийнхөө үндсэн хэрэгцээний тодорхой эсхийг нь хангана гэдэг хүлээлттэйгээр ордог. Тэрнээс өөрөөр бол энэ зорилго руу орох хэрэг байхгүй, тий? Үр шимгээ бол хэн ч өөрөө орохгүй, тий. Тэгэхдээ би энэ үр шимийг хүртэнэ гэдэг тэнд зөвхөн үр шим хүртэхийн тулд орж болохгүй. Үүрэг хүлээж орно. Заавал үүрэг хүлээж орно. Үр шимээ хүртэхийн тулд ямар нэгэн ажил хийх хэрэгтэй болох нь тийм ээ. Тэгхгүйгээр хүн энэ дотор ороод би бол одоо үүрэг хүлээхгүй мөртөө үр шим хүртэнэ гэх юм бол биднес нөгөө шудраг бос байна эднес гэл их олон шалгуураар ярьдаг шүү дээ, тий. Тэр нөхцөл байдал чинь үүсгэж байгаа байхгүй, тий. Тэгэхээр энэ дээрээс бол ингээд одоо нөгөө юуны маань нэгдмэл зорилгыг хэрэгжүүлэх тогтолцооны маань үндсэн суур хэв шинжинд эндээс гараад ирчихэж байгаа байхгүй, тий. Гаргаж болж байгаа. Альч одоо тийм нэгдмэл зорилготой үйл ажиллагаанд бол гарч болж байгаа байхгүй. Тэгээд дээр нь бол ингэж гаргасныхаа дараа бол нөгөө энэ саяын энэ загвар дээр байгаа энэ сум болгон чинь бол өөрөө тодорхой оролцогч нарын хоорондын харилцаа үүргүүд байгаа байхгүй. Тэрнийг нь хэмжиж болдог хэмжүүрүүдийг нь ингээ бас гаргаж болж байгаа. Хэмжүүр болгоныг. Одоо өөрөөр хэлбэл ингээл нэг компани байгууллага байж болно, нийгэм байж болно, гэр бүл байж болно. Тэгэхээр тэр одоо тогтолцооны дотор явагдаж байгаа бүх харилцаануудыг нь бол яг одоогийн цаг мөчөөр одоо эрүүл таймер гэж ярьдаг. Тэрийг нь ингээд фактн дээр суурилсан хэмжүүрүүдэд хэмжиж яваад байгаа. Тоогоор хэмжиж болох. Тоогоор. Тэгээ тоогоор л хэмжин те. Тэрнээс зүгээр таагаад нөгөө логикоор дүгэлт гаргаад ингээд явахгүй. Яг тоогоор гарна гэсэн. За энэ тоон үзүүлэлтнүүд нь бол ингээ хоорондоо юм лог бас уялдаатай. Хоорондоо шууд уялдаатай байх юм. Жишээлбэл одоо тус гэдэг нь бол тэр систем зайлшгүй байх ёстой нөгөө системийн суур шийдлүүд нь байна уу гэдгийг хэлж байгаа жишээтэй. Дараа нь тэр уялдааны индекс гэдэг нь бол системийн одоо системийг бүрдүүлж байгаа хэв шинжүүд нь хоорондоо хэр уялдаж гэнэ гэдгийг нь яаж байна. Тэгээд дараагийнх нь бол тэр нөгөө систем маань өөрөө үйл ажиллагаагаа хэвийн явуулж гэнэ үү гэдгийг хэмжиж байна. Дараа нь хэвийн явуулснаар үр дүнд хүрч гэнэ үү гэдгийг тусна хэмжиж. Ингээд эднес бол хоорондоо юутай уялдаатай ингээд юм болчихж байгаа байхгүй. За тэгээд энэ дотор бол бас нэг сонирхолтой дүгнэлтийг бол би энд оруулсан байгаа. Тэр маань юу вэ гэхээр зэрэг зорилгыг хэрэгжүүлэх үйл ажиллагаа гэдэг бол оролцогч талуудын зөвхөн оролцогч талуудын үүргүүдээс бүрдэх ёстой. Үүргээс. Одоо биднес нөгөө манайх компанийн дөрвөн эднес гэж хийдэг те. Их хурал дээр хууль гэж ингээд гаргадаг. Тэрэн дотор нэг баахан тим эрэхтэй гэдэг ингээд яваад. Тэгээ бид бас нэлээд гайхсан л да бодит байдал амьдрал дээр юм байдаг. Нөгөө системийн онлайгаа ярихаар зэрэг зөвхөн үүргээс бүрднэ гэдэг. Тэгээд тэгвэл энэ биднээсийн энэ юунд дүрм журмд ингээ ороод байдаг нөгөө эрх мэдэл гэдэг чинь юу нь юу юм? Нөгөө нэг баахан тим юмыг батлан, тим юмыг ингээд нэг баахан эрх мэдэл гэл ингээд юунууд одоо ялангуяа манай хууль тогтоомжинд бол их олон байдаг л да. Тэрнийгээ биднээс нэлээд судалж үзсэн чинь нэг сонирхолтой тохиолдол манай дээр гарсан байхгүй. Биднээс энэ системийн загварыг байгууллага дээр хэрэглэе гэдэг ингэсэн чинь хилцүүл хийж хахад манай нэг залуу Болбаатар гэдэг залуу захирлаа нэг асуудал байна гэл. За гэр бүл бол манайхан систем гэдэг үтс шүү дээ. Тэгвэл одоо би эхнэрийгээ үнсий гэхээр зэрэг би одоо үнсэх ирэхгүй болж гэнэ үү гэж ингэ асууж байгаа байхгүй. Тэгсэн нөгөө биднээс ярьж хагаад ямар дүгнэлтэнд хүрж ийн гэхээр за Болбаатар эхнэрийг үнсий гэж хүсэх болгонд Болбаатарын эхнэр үнсүүлэх үүрэг хүлээхгүй бол Болбаатарын үнсэх эрх бол юу ч биш. Эндээс ямар юм яаж яах вэ гэхээр энэ хүний эрх бол нөгөө хүний үүргээр баталгаажиж байгаа. Тэ? Тэр энэ зорилгыг хэрэгжүүлнэ гэдэг зорилгоо заавал хэрэгжүүлэх хэрэгтэй. Тэгэх юм бол тэрнийг эрхээр дамжуулж биш үүрээр дамжуулах хэрэгтэй юм байна. Тэгвэл тэрэн дотор байгаа эрх мэдлгээд биднээс яриад байгаа юм чи юу юм бэ гэдгийг дахиад биднээс задлаад ярихаар зэрэг энэ бол ямар нэг эрх биш. Ямар нэг мэдлэг юм уу мэдл бол бүр биш. Энэ бол бусдыг хүлээсэн үүргээ биелүүлэхийг шаардах эсвэл албадах үүрэг юм байна. Эрх мэдэл гэдэг чинь үүрэг юм байна гэж ийм зүйлд орж байгаа байхгүй.
За тэгээ одоо нөгөө нийгмигээ биднес чинь нөгөө системийн загварлаа оруулна гэхээр ямар дэд системүүд байх юм гэдгийг бол биднес хүний биеийг загварлах гэж хагаад ингээд тэгээ системийн онол дээрээ суурилж хагаад энэ альва зорилго руу чиглэсэн зорилгыг хэрэгжүүлэх тогтолцоо бол энэ 5 дэд тогтолцооноос бол заавал бүрдэх ёстой юм байна. Өөрөөр хэлбэл зорилгын тайллын дэд тогтолцоо. Зорилгоо хүн болгон мэддэг байх хэрэгтэй гэж хэлж байгаа байхгүй юм те. Хоёр дахь нь бол мэдээллийн урсгал гэдэг нь хүний биеэр бол нөгөө мэдрэлийн систем юм байхгүй. Мэдээлэл нь зогсоод яг урсчих хэвээр. За гурав дахь нь бол үүргийн тогтолцоотой байж хэвээр. Үүргүүд нь хоорондоо уялдаатай, хоорондоо зөрчилдөхгүй байх хэвээр. Гурав дахь нь, дөрөв дахь нь бол эргэх холбоо буюу хүний биеэр бол нөгөө дархлаа. Нэг алдаа эндэгдэл гарлаа гэхэд тэрнийгээ дорн засчдаг. Засахаар барахгүй дараа нь дахиж тийм алдаа гарахгүйгээр нөгөө засвараа хийцэн байдаг. За дөрөв тав дахь нь бол бүх юмнууд хэмжүүр бас дахин хэмжүүр гэдэг байна. За тэгээд энийг ашиглаад биднес бол одоо их олон байгууллагуудад бидний юм шинжилгээ онцлог хийсэн л да, компани, төрийн байгууллага, төрийн бас байгууллага ингээд төсөл төр хүртэл хийж үзсэн. Тэгээд биднээсийн сониуцсан гараад нэг нийгмийн нэг зураглах гад үзье гэж оролцсон байхгүй. Тэгээд нэг 50 судалгаа л да энэ бол. Тэгээд энэ юуны системийнхаа шийдлийг одоо хаанаас авах вэ гэхээр зэрэг биднээсийн хувьд бол баримтлах ганцхан цорын ганц юм байгаа. Тэр маань үндсэн хууль. Үндсэн хууль маань бол манай нийгмийн дүр төрхийг илэрхийлж байгаа одоо аль биесны бичиг баримт маань байгаа байхгүй. Тэгээ биднээс нөгөө нэг 5 зорилго дээр дэд зорилгоудаа тавиад манай үндсэн хууль дээр байгаа заалтуудаас яг энэ зорилгоодыг хангах тийм заалтууд байна уу гэдгийг нь ангилаад үзэхгүй. Тэгэхээр зэрэг за зарилгын дэд тойлын тогтолцоо байна уу гэхээр байна. Манай үндсэн хуульд бол нөгөө оршилт нь манай нийгмийн зорилго гэдэг юм байж шүү. Нөгөө хүмүүнлэг ардсан нийгэмлэгийг цогцлон хөгжүүлнэ гэдээ байж. Тэгээд тэрнийгээ хэмжих нөгөө хэмжүүрийн логик тайлал нь байна уу гэхээр байна. Тэр хүмүүнлэг ардсан нийгэм гэж юу хэлээд байгаа юм гэхээр үндсэн хуулийн 16 дугаар зүйлд байгаа манай Монгол улсын иргэдийн эрх нь байна. 18 төрлийн эрх байгаа байхгүй. Өөрөөр хэлбэл тэр 18 эрхийг бүгдээрээ эдлэх боломжтой байгаад ах юм бол биднээс нөгөө хүмүүнлэг ардсан нийгэмд амьдарч байна гэж хэлдэг. Энэ дээр бол эрх гэж бичсэн боловч инхнээр танай судалгааны үндэстэн энэ бол үүрэг болж хувирч байгаа шүү дээ 18. Энэ эрхийг одоо хэний үүргээр буцаагаад баталгаажуулах вэ гэдэг юм цааш нь ингээд гараад байна. За тэгээд үүргийн дэд тогтолцоо гэдгийг ингээ харахад зэрэг Монгол улсын иргэд бол үүрэгтэй байдаг юм байна. Хуулийн заасан. Үндсэн хуулийн заасан. Төр нь үндсэн хуулийн заасан энэ 19-ийн 1-р зүйл дээр үүрэгтэй байдаг юм байна. Тэгэхээр энэ бол үүргийн дэд тогтолцооны үзэл баримтлал нь бол байна гэж үзэж байгаа байхгүй. За гурав дахь нь юу вэ гэхээр зэрэг мэдээллийн урсгалын дэд тогтолцоо. Энэ дээр бол бас үндсэн хуулийн тэр 16 дугаар зүйл дотор бол иргэд мэдээллийг хайх, хүлээн авах эрхүүд нь байна. Басчгүй гэж шийдэл нь бас байгаа юм байна гэж үзэж байгаа байхгүй. За эргэх холбоо гэдэг дээр шүүх эрх мэдэл. Шүүгч нь л бол одоо нөгөө нийгэмдэр гарсан зөрчил болгоны чинь энэний зөв, энэний буруу гэдгийг нь тайлж байгаа тийм юмнууд юм шүү дээ. Тэгэхээр бас шийдэл нь байна. Хэмжүүрүүд байна уу гэхээр нөгөө түрүүний хэлдэг үндсэн хуулийн 16 дугаар хууль дээр байна гэдэг. Тэгээ энийг ингээ бүтнээр нь ингээ хараад би бол сүултээ жоохон миний бүтэн ойлголт бол өөрчлөгдсөн. За энэ ч одоо ер нь миний нөгөө үндсэн ойлголт, үндсэн хуулийн тухай урт ойлголт бүр ондоо болоод тэр нөгөө үндсэн хуулийн эцэг гэж яригдаад байдаг энэ чимэд гэдэг хүний толгой дотор чинь манай нийгмийн бүхэл бүтэн зураглал явж байсан юм байна гэдэг дүгнэлтийг хийж байгаа байхгүй. Тэр хүний одоо нөгөө нэг гол одоо нөгөө тэр хүн чинь бол архитектор юм шүү дээ тий. Тэгж бодсон байхгүй. За тэгээд нөгөө юу руу оруулж үзэж байгаа байхгүй нөгөө нийгмийн загварлаа оруулаад тэгээ одоо нийтлэг нэгдмэл үүрэг нь юу вэ гэдгийг тэр дотор нь тавиад тэгээ одоо энэ дээр үүргүүд нь байна уу гэдгийг ингээд оролцогч болгоно. Оролцогч нараа ингээд 3 бүлгэлдсэн байгаа байхгүй. Нэг нь бол иргэд, нөгөөх нь төр, нөгөөх нь улс төрийн намууд гэдэг. Тэгээд одоо энэ дээр үүргүүд байна уу гэдгийг ингээд тавиад хүртэх үр шимүүд нь юу байна вэ гэдгийг ингээд бүгд ингээд тавиад үзэхэд зэрэг бас логик бас гарч ирж байна. Болж байна. Яа эндээс бол одоо манай үндсэн хууль чинь бас ч гэж боломжийн хууль юм байна гэдэг дүгнэлтийг хийж болмоор юм шиг байна. Тэнд нэг асуултын тэмдэг байх юм. Тэр задаргаа энэ дээр гарч ирээд байгаа. Тэгээ биднээс энэ дээрээс болохоор энэ хүлээх үүрэг хүртэх үр шим энэ хоёр ч нь бол хоорондоо шууд холбоотой болчиход байгаа байхгүй түрүүний хэлдгэр нөгөө нэг үнсэх эрх үнс үлэх үүрэг гэдэг шиг тий. Тэгэхээр энэ дээр бол хүлээх үүрэг нь энэ үүрэг хүлээнэ гэдэг чинь нөгөө оролцогч талын эрхийг нь баталгаажуулдаг байгаа байхгүй. Тэгэхээр биднээс ингээд юу яагаад үзэхгүй ангилаад үзэхгүй тий. Хүлээх үүрэг гэдэг дээр иргэдэд үүрэг байна уу гэвэл байна. Төрд үүрэг байна уу гэхээр 19-ний дээр бүр яг тав тодорхой байж идэг юм байна. Намд үүрэг байна уу гэсэн чинь намууд дээр үүрэг байдгүй юм байна. Үндсэн хуулинд бол нам ийм үүрэгтэй шүү гэдэг үүрэг байдаг юм байна. Үүрэг байхгүй болохоор зэрэг чинь хариуцлага байхгүй.
Нэг нийгмийг манлайлан чөлөө тийм алга баггүй. Тэгээд харин хүртэх үр шим нь ихээр зэрэг бүгдээрээ энэ гурван оролцогч бол хүртэх үр шим байж байгаа байхгүй тий. Тэгээд энэ дээр яг энэ үзэгчдэд илүү ойлгомжтой байх үүднээс нь 16 дахь зүйлс гэдэг дотор чинь юу хэлээд байгаа гэхээр энэ Монгол улсын иргэн дараах үндсэн эрх хэрэгжүүлэг баталгаатай эдлэн гэж хийдсэн байгаа байхгүй. 18 төрлийн юм байгаа шүү энэ дотор. 18 төрлийн. 19-1 буюу төрийн үүрэг гэж юу хэлээд байгаа вэ гэхээр зэрэг төрөөс хүний эрх, эрхчлөлийг хангахуйц эдийн засаг, нийгэм, хууль зүйн болон бусад баталгааг бүрдүүлнэ. Тэгээ хүний эрхчлөлийг зөрчигтэй тэмцэх, хөндөгдсөн эрхийг сэргээн эдлүүлэх үүргийг иргэнийхээ өмнө хариуцна гэж байгаа байхгүй. Төрийн үүргийг ингэ бичсэн байгаа байхгүй. Яг үндсэн хуулинд. Тэгээ энэ дээрээс бол энэ хүний эрх, эрхчлөө гэдгийг нь аль эрхчлөөг хэлээд байна вэхээр энэ 16 дахь зүйл заасан үг 18 эрхчлэн байгаа байхгүй тий. За тэгээ энэ дээрээс биднээс бас жоохон сониуцсан хөдлөөд ер нь нөгөө үндсэн хуулиас салбарладаг нөгөө салбар хуулиуд биш үү тий. Тэрэн дээр нь энэ төрлийн байгууллагуудын зорилго нь юуг тодорхойлсон байдгийг гэдгийг нь хайгаад үзлээ л дээ. Тэгээ жишээлбэл засгийн газрын хуулийг аваад үзэхгүй. Засгийн газрын хуулийн 3.2 дээр юу гэж яаныг вэхээр зэрэг уг нь бол 19-1-ээр чинь бидэнд үйлчлэх үүрэгтэй төр байгаа байхгүй. Тэгтэл засгийн газрын тухай хуулийн 3.2-т юу гэж яаныг вэхээр зэрэг засгийн газар бол аж ахуй нийгэм соёлын байгуулалтыг удирдах гэж байгаа. Одоо манийгаа удирдах юм байна л да. Нөгөө үндсэн хуультайгаа бол ерөөсөө бүр хаанч очихгүй болоод явчихад байгаа байхгүй. Нөгөө улсын их хурлын тухай хуулийг үзэх юм бол тэрэн дотор ямар ч үүрэг гэдэг зорилго гэж юм бол байхгүй. Энэ чинь 19-1-ийг хэрэгжүүлэхийн тулд энэ ажиллаж байгаа бүхэл бүтэн систем байгаад байгаа байхгүй тийм. Шүүхийх гэдэг ингэхээр зэрэг за энэ дотор бол одоо за яг хуу хамгийн ихний тэр 4.1-ийн 1-д байгаа нь хүний эрх хэрэгжүүлэг хамгаалах зөрчигдсөн эрхийг сэргээн тогтоох гэдэг нь бол нэлээд дөхөж очмоор юм шиг байгаа. Нөгөө 19-1 рүү үндсэн хуулийн. Үлдснийг нь харах юм бол ер нь нэг гайгүйхэн нөгөө яруу найрагчийн одоо яруу найргийн хайлттай жоохон төстэй тийм хуулийн заалт байгаа байхгүй юу. Иргэний эрх зүйн ухамсар соёлыг дээшлүүлэн ч гэх шиг энэ одоо нөгөө шүүхийн үүрэг ч юм уу гэж юм. Тэ 19-1 дээр бол тодорхой заасан байгаа байхгүй. За ерөнхийлөгчийн тухай хуулийг үзэхээр зэрэг энэ бүрэн эрхийнхээ хүрээнд дэмжлэг нөлөө үзүүлнэ. Энийг одоо бид үүрэг гэж үзэх үү юу гэж үзэх үү. За тэгээд дараагийнх нь тэр ерөнхийлөгчийн тухай хуулийн 3.3 дээр болохоор зэрэг улс төрийн хүчнүүдийн хооронд зөвшөлтөлд хүрэхтэн дэмжлэг үзүүлнэ гэж байгаа. За тэгээд цаашаа өшөө бүр сониуцсан хөдлөд за энэ 19-1 үндсэн хуулийн 19-1-р заалтанд их нийцсэн тийм зорилготой ямар байгууллага байна уу гэдгийг биднээс тэр байгууллагуудын захин хуудасаар вебсайтаар нь ороод хайгаад үзэхгүй. Тэгтэл бол хууль зүйн яам, онцгой байдлын ерөнхий газар, батлан хамгаалах яам, мэрэгжлийн хяналтын ерөнхий газар, стандарт хэмжил зүйн газруудынх бол логикороо бол 19-1 рүү бол нэлээд сайн нийцсэн байх шүү. Энэ бол байгууллагууд бол бас өөрсдийнхөө яагаад оршин тогтнож байгааг бол нэлээд гайгүй ойлгодог юм байна гэж бодод тийм. Тэгтэл бусад зарим байгууллагуудынхаас үзлээ. Архангай аймгийн засаг даргын тамгын газар гэсэн чинь аймгийнхаа хөгжил дэмжлэг үзүүлэх үүрэгтэй гэж байгаа жишээтэй. Санхүүгийн зохицуулахаараа гэсэн санхүүгийн салбарыг хөгжүүлэх үүрэгтэй хүмүүсгээд. Ингээд явхаараа зэрэг нөгөө 19-оос бүр хамаагүй ингээд ягаад төөрөд явчихсан байгаа байхгүй тийм. За тэгээд ер нь нэг бас нэг сайн мэдээ нь юу гэхээр зэрэг энэ нийгмийн хөгжлийг нөгөө нэг дотоодын нийт бүтээгдэхүүн гэдэг тэгээд нөгөө төсвийн орлого гэдэг ийм үзүүлэлтүүдээр хэмжиж болохгүй байна гэдгийг бол манай улс төрчид бас сайн ойлгосон юм шиг байна. Тийм ч учраас 2016 онд бол энэ тогтоол гаргаад тогтвортой хөгжлийн үзэл баримтлал гэж бичиг баримтан дээр Монгол улсын нийгмийн хөгжлийг ийм үзүүлэлтүүдээр хэмжинэ гэд энэ 20 үзүүлэлтийг энд баталсан байдаг юм байна. За баярлалаа энэ та сайхан танилцуулга хийлээ. Тэгэд эндээс одоо асуух юм байна. Миний ойлгосноор бол энэ бол ийм загварт ингэж нийгмийг оруулснаар бүх нийгмийн эд эс болгон нэг зүг рүү харж зорилгоо зөв ойлгож нэг зорилгод нэгдэж тийм ээ гэсэн л одоо санаа энд байгаа ах гэж би ойлгож байгаа. Тийм дээ. Тэгэхээр биднээс ингэж шүү дээ. Одоо хүн болгоны их бухимдалтай байна. Тэрний яаж яах вэ гэхээр манай нийгэм дотор чинь болохгүй зөрчилтэй харилцаанууд их байна гэсэн үг шүү дээ тий. Тэрэнд хүмүүсд бухимдаад байна шүү дээ. Тэгвэл энийг өөрчлөе гин. Энэ өөрчлөлтөөр юу бий болох вэ гэхээр нийгэм маань хөгжин хүмүүсүүд маань тэрнийг дагаад одоо амжиргаан эрхэн амжиргаан сайжирч эрхэн баталгаажнал гэсэн санаа шүү дээ тий. Тэгэхээр энийг биднээс ингээ бүтнээр нь харахад ийм нэг арга хайгаад байгаа царай маань
Тэгээд энэ бол ямар ч байсан бидний анхны оролдлого мэдээж төгс төгөлдөр биш олон судлаач нар энэ дээр санаа оноогоо хэлэх байх гэж найдаж байна. Яг энэ төрлийн судалгаа дэлхийн дахин дээр нь хийгдсэн байдгүй та бүхэн. Тийм энэ системийн загвар тэгээд системийн динамик эднес гэдэг энийг бол ер нь барууны орнууд бол үжээ хэрэглээд эхэлчихсэн юм байлээ. Их олон юмнуудад олон асуудлууд тэрэн дотор тэр битгээл техник технологийн шийдэлт хүртэл хэрэгжилж байгаа юм байлээ. Сүүлийн үед бол тэр олон улсын нэг OECD гэдэг нэг байгууллага байдаг та тэндээс бол бүр одоо нөгөө мэдлэгт суурилсан нийгэм рүү гэдэг тийм чиг хандлага гаргаж ирээд тэрнийг томьёолоод хүртэл гаргацсан байлээ. Тэгэхээр энэ бол нэг айхтар одоо бидэнтэй шинэ байгаа болохоос биш нэг олон улсад бол нэг амар шинэ айхтар идбичээ гэж ингэж хэлдэг та. За одоо хоёул тэгвэл одоо таны энэ судалгааны практик ач холбогдол руу оръё. Та бүхэн түрүүн танилцуулж ирсэн нэг 27 байгууллага төрийн бус янз бүрийн байгууллагууд дээр та бүхэн энэ судалгаа хийж өгсөн байлээ тийм ээ. Тэрний үр дүн юу гарав? Одоо тэдний ажил нь яаж сайжрав? Тэр одоо үнэлэмжийн тэр юм байгаа шүү дээ, тийм л байх уу. Тэгэхээр эхний ээлжинд бол би нөгөө түрүүн нэг хэмжих үзүүлэлтүүд гэж хэллээ шүү дээ, тийм. Хэмжүүр үзүүлэлтүүд гэдэг. Тэр дөрвөн гол үзүүлэлт бол тэр дөрвөлээ цуг явж явах учиртай. Тэр нь юу вэ гэхээр хүний биеэр хэвлэж жишээ авалтаа нэг эргэн бат биеийн ингээд тааруулхан байх юм бол хамгийн эхлээд эмнэлэгт очдог, тийм. Эмнэлэгт очихоор тэр нөгөө шинжилгээ өгдөг. Шинжилгээ өгөө шээсний, давсны, өшөө юуны шинжилгээ ч гэдэм байхын шинжилгээ өгөө. Тэр маань юу вэ гэхээр зэрэг нөгөө нэг дата өгөгдөл бий болгож байна. Дараа нь нөгөөх юуг чинь бариад нөгөө шинжилгээний дүнгээ бариад бат эмчтэр очихоор зэрэг эмч нөгөөтгийг харж агаад нөгөө жишг загвартайгаа харьцуулж агаад өө таны зүрх чинь болохгүй, бөөр чинь болохгүй гэж хэлж онцлогоо тавьчих. Тэгээ эмчилгээ хийнэ. Тэр маань юу хэлээд байна вэ гэхээр хүний эхлээд хүн ямар нэг зорилго руу явахын тулд эхлээд хүн эрүүл байх хэрэгтэй. Тэгэхээр энэ загварыг хэрэглэснээр тэр тухайн байгууллагч байна уу, нийгэмч байна уу эхлээд өөрийгөө эрүүл болгох зорилго тавих хэрэгтэй байна. Тэр зорилгыг тэрнлүгэ одоо хэрэг өгч байна уу, яаж гэнэ гэдгийг биднээс энэ тоон хэлбэр рүү оруулах аргыг гаргаж чаддаг байхгүй тий. Тэр нэг байгууллага дээр яалаа гэхэд бол биднээс хамгийн ихний ээлжинд бол нөгөө онцлогыг нь хийж өгдөг байна. Та яг өөрийнхөө компани дээр энийг хэрэгжүүлж байгаа. За танаа энийг хэрэгжүүлснээр танаа компани өр өгөөж одоо тоон үзүүлэлтээр яа дээшлэв. Тэр одоо миний түрүүний хэлдэг тэр тус буюу тэр системийн эрүүл мэндийн индекс бол манайх нэг 45 орчим байсан бол одоо 85 болчиход явж байгаа. 100 хүртэл бол өшөө бидэнд олон жил хэрэгтэй. Өөрөөр хэлбэл хүний бие өвдсөн байсан одоо нэг 80% нь бол эрүүл болчихлоо гэсэн үг тийм. Тэрний дараа нөгөө компани ажилтнуудын үүргийн гүйцэтгэлүүд нь нэг 40-50 байсан бол одоо 80-90 болоод хүн болгон өвөргээ гүйцэтгэдэг болоод явчихж байгаа. Тэрний дараагийн хэмжүүр нь юу вэ гэхээр зэрэг нөгөө компани маань хөдөлмөрийн бүтээмж, өртөг зардлууд нь биднүүсийн хүссэн хэмжээнд хүрч чадж гэнэ үү гэдгийг хэмжээд явчихж байгаа. Тэр нь болохоор зэрэг одоо бол биднээс хуучин нэг 40-50% л юутай одоо гүйцэтгэлтэй явдаг байсан бол одоо бол үгүй 70-80% болчиход байгаа байхгүй. Өөрөөр хэлбэл зорьсон зорилго руугаа тэрнийг баттай хэрэгжүүлэх ийм тогтолцоогоо бий болгоод яваад байна гэсэн байна. Хэдэн жилийн дотор тэр 40-оос одоо 70 руу хүрв? Биднээс яг нь биднээс өөрөө эхлээд хамгийн эхлээд өөрсдөө туршилт хийчихэд байгаа. Тий. Тэгээ биднээсийн явсан зам бол нэг жил хагасын хугацаа орж байна. Одоо бол биднээс өөрсдөө туршлагатай болцсон учраас бусад байгууллага, бусад одоо нийгэмдэр ч юм бол заавал жил 6 сар хүрээгээд албагүй. Тэр бол нэг 3-аас 6 сарын хугацаанд бол байгууллагын эрүүл мэндийг яаж болохоор байгаа. За та энэ юугээ загвараа бас гэр бүлдээ одоо хүүхдүүд танах бас хэрэгжилж байгаа гэсэн. Хэрвээ нууц биш бол ямар үр дүн гарч ийн гэр бүл дээр одоо. Тийм. Ер нь бол яг ингээл залуу гэр бүл эднэстэй болвол ингээл одоо биднээс ярьдаг шүү дээ асуудал байна л гэдэг. Асуудал нь юу вэ гэхээр зэрэг ер нь бол үндсэндээ дандаа ойлголтын зөрүүнүүдээс юу үүсдэг юм бэлээ шүү дээ. Нөгөө гэр бүлийн дотор тийм таагүй уур амьсгалууд ингээд бүрддэг тий. Тэгээ бие биендээ нөгөө юу яадаг ханддаг тэрэнд нөгөө бухимдал үүсээ уурлаад тэрнээсээ үүдэл нэг салт сарних хүртэл юм юмуд үүсээд байгаа байхгүй тий. Тэр хамгийн ихний ээлжинд энийг ингээ би хүүхдүүдэд ингээ тайлбарлаад ойлгуулад тэгээ хүүхдүүд маань бас надад энийг сүүлийн үед бүр их дэмждэг болчиход байгаа байхгүй тий. Тэгэхээр тэрэн дотор бол гэр дотрын гэрийн дотор гарч байгаа гэр бүл дотор гарч байгаа хамгийн мэдрэгдэм өөрчлөл бол тэр гэр бүл доторх уур амьсгал. Нөгөө нэг хэрүүл маргаан одоо маргалдаг зүйл тий. Тэр нь бол их баг болж байгаа байхгүй. За манай нэвтрүүлгийн цаг үгээр өндөрлж байна.
та бидний урилгыг хүлээж авч сонирхолтой юм лекц тавьж өгсөн баярлалаа. Тэгээд манай үзэгчид та бүхэн энэс сонирхвол энэ хаягаар ороод эдэнтэй бас нэгдэж хилцүүлэгт нь оролцож цаашдаа ажил амьдрал одоо аж ахуй ажилдаач хүртэл хэрэгжилж болох юм шийдэл байгаа юм байна. Ингээд манай нэвтрүүлгийн дугаар өнөөдрийн дугаар үгээр өндөрлөж байна. Дараа уулзтраа баяртай. Сайхан амраарай. Баярлалаа.